Сайн байцгаана уу? Боловсрол цэцэрлэгийн хүргэлт угсралтын ажилтан байна. За, өнөөдөр та нартай би ЦЭП-ний код солих заавар өгье. За, урдаас ирдэг код маань 1-ээс 6 хүртэлх кодтой байдаг. За, чагтан дээр дараад 1 2 3 4 5 6 код онгойлгоод хаалганы ард талд байгаа улаан кнопон дээр 1 секунд дарж өгөөд авчнаа. За, тэгэнгүүт урд тал дээрээ чоож онгойлго хэсэг маань анивчаад өгнө. За, тэгэнгүүт нь та өөрийн дурын кодоо хийгээд чагтан дээр дараад 1-ээс 2 удаа баталгаажаад дийдгээ дуугарч байгаа. За, ингээ код нь солигдож байна. За, энэ манай дээр зарагддаг бүх цэпнүүд маань код нь ингэ солигдоно.